илүү үйл ажиллагаагаа чиглүүлэн ажиллаж байна. Ажлын эмэгтэйчүүдийн холбоо гэр бүлийн тухай хуулийг олон нийтэд хэлэлцүүлэн батлуулах хамтдаа хэлэлцье. 2019 оны 2-р сараас эхлүүлсэн. 2019 оны 4-р сард гэр бүлийн тухай хуулийг шийдсэн найраад болон 2014 оноос хойш өнөөдөр цуглуулж хэлэлцэгдэж байгаа боловч батлагдахгүй байна. Гэвч одооний хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа. Нийгмийн үеийн хэрэгцээ шаардлага нийсгүй гэр бүлээ төгөлсөн энэ асуудлыг хуулийн шийдвэрлэх эрхцэн боломжууд хаалттай байна. Гэр бүлийн тухай хуулийг хамтдаа хэлэлцье. Ардчилсан эмэгтэйчүүдийн холбоо. Улс орон даяар энэ хэлэлцүүлгийг өрнүүлье. Маш одоо чанартай амьдралд одоо нийцсэн гэр бүлийн гишүүдийн одоо эрх ашиг хохирдоггүй ийм хуультай болох юмсан гэсэн ийм гэгээлэг зорилгоор бид энэ одоо 3 сарын аяныг бол өрнүүлж байгаа. Энэ гэр бүл хэр бат бэх, энэ гэр бүл дотор хүмүүжиж байгаа хүмүүс хэр зөв төлөвшөлтэй байна. Манай нийгмийн дундаж давхрах, манай нийгмийн ард иргэдийн дундаж мэдлэг мэдээлэл эндээс хамаарх учраас энэ хуулийг маш өргөн хүрээнд бүх хүмүүсийн санд бодлыг сонсож хэлэлцүүлж батлах зүйтэй гэсэн байдлаас одоо энэ аяныг өрнүүлж байгаамаа. Гэр бүлийн тухай хууль бол 1999 онд батлагдаж гарсан. За 20-од одоо жил болж ах энэ хугацаанд нийтдээ одоо 5 удаагийн нэмэлт өөрчлөлт орсон. Тэгэхээр яг одоо энэ цаг мөчид гэр бүлийн хуулийн шинжилсэн найруулгад гэр бүл тулгамдаад байгаа тодорхой төрлийн асуудлуудыг зайлшгүй маш тодорхой зохицуулж оруулах шаардлагатай байгаамаа. Тухайлбал орчин үед гэр бүлийн чиг хандлага бол нийгмийн хөгжлөд дагаад маш одоо өөр болсон. Тэгээ ялангуяа нөгөө эмзэг гэр бүл те одоо жоохон ядуу ийм одоо амжиргааны түвшнээс доошгийн гэр бүлд бол өшөө илүү. Тэд нар бол өнөөдөр идэж хоол хүнсэндээ анхаарч байгаа болохоос тэр хүүхдийн боловсрол, эрүүл мэнд тэр хүүхдүүдтэй хамт байх цаг зав хугацаа үнэхээр байхгүй. Намайг Австралид байж хахад хагасайн бүтцээнд гэр бүлдээ зарцуулах цаг байна гэж хуульчилсан. Төрийн болон төрийн бас байгууллагууд хагасайн бүтцээнд айлуулах үйл ажиллагаа зохион байгуулахгүй байхыг оролддог. Зарим газрууд гэр бүлдээ зарцуулах цагийг бий болгохын тулд хагасайн бүтцээнд дэлгүүр ажиллуулахгүй байна. Тэр үеэл зарим үйлчилгээний газар гэр бүлийн үйлчлэгийг үзүүлсэн байх юм бол татварын хөнгөлөлт үзүүлдэг байна. Гэр бүлээр юм үзэхийг дэмжиж байгаа байгууллагыг татвараас хөнгөлдөг бас юм зохицуулалтаас байгаа. Харин би татварын асуудлыг ярмаар байна л да. Одоо жишээлбэл Америкийн нэгдсэн улсад яаж ийнэ гэхлээр бүрэн гэр бүлийн хүрээнд болохоор одоо орлогын албан татварууд нь бол арай бага хувь хэмжээтэй ч гэх юм тийм ээ. Ганц бие хүмүүсийн хувьд болохоор илүү өндөрч гэх юм уу. Тэгэхээр эн чинь нөгөө гэр бүлийн тогтвортой ажлыг дэмжиж штеп. Иргэдийнхэн төлөө хийж байгаа юм дээр эрхийн хамгаалсан юм дээр бид нэр маш сайн улс уртаа ялангуяа нэмэгтэйчүүдийн өөрх гэрээг авч явж байгаа ачаа урж байгаа хүүхнүүдийнхээ үгийг сайн сонсч иж тэр хуульч амьд болно. Бүр урамшилын сэцэлж баймар штэ магадгүй хардаа олон хүүхэд их орондоо өсгөж хүмүүжүүлсэн олон жил хамтдаа амьдарч байгаа тэр ахмадуудыг би бүр орон сууцны хөнгөлөлт өөр хүүхдийнхаа бас ирээдүйд нь хэрэгтэй хөнгөлөлтөд нөлөөллийн ажлыг хийх боломжтой юм санагддаг байхгүй. Улсын хурлаар бол тэр болгон тийм ач холбогдолтой үйл хэлцэгдэхгүй шүү дээ. Одоо ингээл ямар зүйлүүд хэлцэж байгааг бид билег харж байгаа. Тэр яг ийм чухал хууль хэлцэж байгаа үед иргэд бан ч гэсэндээ тийм ээ идэвхтэй оролцоод бас санаа бодлоо хэлээд те яг энэ хуулиа бас ийм амьд хууль болгоод цаашд бас ингээд Монголын гэр бүлүүдэд те гарвал биднэрт хэрэгтэй гэж тийм ээ тэр үүднээс нь хандаасаа гэж үсэх байна. Энэ хуулийн дээр өнөөдрийн эрхлэгчдийн оруулсан хууль хоёрын хооронд өдөр шилжих ялгаа байна. Аль хуулийн дээр суурилж бид гэр бүлийн ямар одоо хууль гаргахаар гэдгээс бидний ирээдүйн гал болгонд гэр бүлийн гишүүдийн функцээ маш шалтгаална. Өнөөдөр үндсэн хуулийн 16 дугаар зүйл заасан байгаа. Гэр бүл их нялхас хүүхдийн ашиг сонирхлыг төр хамгаална гэдэг. Тэгэхээр өнөөдөр төр хамгаалж чадчихэв үү гэд асууя л та. Ихэнх нь бол хангалттай хамгаалж чадахгүй байгаа л гэж хэлнэ. Зөвхөн ганц гэр бүлийн хуулиар төдийгүй бусад олон хуулиудаар энэ гэр бүлийн асуудал зохицуулагдж идэг учраас тэр хамаарал бүхий бусад хуулиудыг цогцоор нь авч үзэж. Ингэж хийвэл энэ хуулийн одоо хийдэгдэл давхардал байхгүйгээр бас чанартай хууль гарчих болов гэж ингэж үзэж. Тоо баримтыг гаргахдаа Монгол улсад гэр бүл салж байгаа хүүхэд өнжилж байгаа асуудал өөрөө төрийн гамшигын хэмжээнд хүрсэн байна шүү. Яагаад энийг өнөөдөр төр засаг төрийн гамшигын хэмжээнд хөтлөө гэж зарлахгүй байгаа. Энэ олон төрөөс талин авч байгаа ноёдууд яагаад энийг
ярихгүй байна. Тийм учраас одоо энэ гэр бүлийн тухай хуулийг шинжлэх гэж байгаа бол нэг хуулийн концепт гэж байдаг. Тийм биз? Яагаад энэ хуулийг гаргах гэж байгаа юм бэ гэж. Тэгвэл энэ концепт чинь нэг номерт нь Монгол улсад гэр бүл цуцлж байгаа асуудал, хүүхэд өнжилж байгаа асуудал, аюул харангийн хэмжээнд хүрлээ гэдгийг тунхаглаж байгаа энэндээ зориулсан хууль гаргах ёстой шүү дээ. За ер нь бол өнөөдөр Монгол улсад хамгийн их тулгамдж байгаа сүүлийн үед нийгэмд одоо бас одоо чухал юм хөндөгдөж байгаа асуудал бол гэр бүлийн хөгжлийн тухай асуудал байгаа. Монгол улс хэдийгээр маш олон зүйлд хөрөнгө оруулалт хийж өнөөдрийг хүртэл одоо хөгжлийг дагуулж ажиллаж гин гэж хэлж байгаа боловч бидний хувьд хамгийн их тулгамдж байгаа, хаягдж байгаа, орхидж байгаа асуудал маань гэр бүлийн хөгжлийн тухай асуудал байгаа. За үндэсний статистикийн хорооноос 2019 оны байдлаар 900-2500 одоо өрх гэр бүл байна гэж гаргасан. Үүнээс 72300 орчим нь бол өрх толгойсон эмэгтэй. За 19503 нь бол өрх толгойсон эцэг байдаг. Өрх толгойлсон одоо ээжүүд гол төлөв тийм ээ. Тэ тухайн гэр бүл одоо яг ядуурлын ирмэглөө гулсаж орох ийм асуудал бол одоо үнэхээр тулгамдсан асуудал мөө. Энэ гэр бүлүүдийн эрх зүйн харилцааг зохицуулж гэр бүлийн сайн сайхны талаас жаргалтай гэр бүлийг бий болгоход одоо бидний яриад байгаа гэр бүлийн хуулийн агуулгач хэлэгдэх учиртай тийм ээ. За тэгвэл сүүлийн жилүүдэд гэр бүлэд тохиолдоод байгаа асуудал үүсэж байгаа гол асуудал юу вэ гэхээр гэрлэлт цуцлалт жилээс жилд нэмэгдэж байгаа. Сүүлийн жилүүдэд бол одоо гэр бүл салалт бол бас их өндөр хувь хэмжээтэй байна. Өрх гэрийн амжиргааны төвшин бас янз янз байгаагаас холбоотойгоор эдгээр нь салалтанд нөлөөлөд байна гэдэг бол одоо жишээ баримтууд бас тэр санал дотор их олон байлаа. Гэр бүлийн харилцаанд оролцоод яваад байгаа хэрнээ хариуцлага хүлээдэггүй гэр бүлийн хамтран амьдрагчдын асуудлыг өнөөдөр хуулиар зайлшгүй зохицуулах шаардлагатай. Ялангуяа гадаад иргэдтэй гэр бүл болж байгаа иргэдийн тоо жилээс жилд өсөж байгаа. Сүүлийн 10 жилийн байдлаар 5000 гаруй иргэн гадаадын иргэнтэй гэр бүл болоод 5/1 нь одоо буцаагаад гэрлэлтэд цуслуулж байх жишээтэй. Тэгэхээр гадаадын иргэдтэй гэр бүл болж байгаа иргэдийн одоо гэр бүлийн эрх зүйн хамгаалтыг бас гэр бүлийн тухай хуулиар тодорхой зохицуулж оруулах зайлшгүй шаардлагатай байгаа. Шүүхийн ерөнхий зөвлөлөөс гаргасан статистик тоо мэдээг энд би хасрагсан байгаа. За 19 оны байдлаар авч үзэх юм бол 2736 гэр бүл шүүхийн журмаар гэрлэлтэд цуцлуулжээ. Сүүлийн 5 жилд бол Монгол улс шүүхийн журмаар 17612 гэр бүл цуцлсан. За захиргааны журмаар гэрлэлт цуцлж байгаа тоо бол энэ дээр нэмэгдэнэ гэсэн. Жилдээ нэг 20,000 хүн гэрэлдэг гэрэлж байхад 4,000 орчим хүн гэрэлтэд цуцлуулж байгаа. 5 жилийн дунджаар аваад үзэх юм бол жилдээ 5.1%-аар гэр бүл цуцлж байгаа хувь нь нэмэгдэж байгаа юм байна. Наривчлан аваад үзэх юм бол 7-оос 9 жил амьдарч байсан хүмүүс 26.5% эзэлж байна. 10-аас дээш жил амьдарч байгаа амьдраад цуцлсан хүмүүсийн хувь 51.6% байна. Тэгэхээр бид олон жил амьдарсан гэр бүл маань яагаад доктортой амьдарч чадахгүй байгаа шалтгааныг судлаад үзэхэд гэр бүлийн докторгүй байдал маань гэр бүлийн үйл ойлголцол, хардалт, гэр бүл үзэл бодлын зөрчил гэдэг шалтгаанууд маань хувь хүний хэвийн биш харилцааны үүднээс өсөж байгаа нь гэр бүлийн талаарх боловсрал дутуу байгаагийн нэг илрэл байна. Уламжлалт өв соёлоос суулгаж өгөөгүй гэр бүл өссөн залуучууд гэрэлтээр хайртай гэж гэрэлчээд 2 жил 3 жилийн дараа хэрэлдээ салтгийг. Яг тэр өв соёл өөрт нь сууж өгөөгүй. Монгол хүн болоогүй. Тэгэхээр энэ гэрлэлт цуцлагдж байгаа энэ одоо үйл явдлын сүр бүр дагавар нь хин дээр очдог гэхээр нөгөө хүүхэд дээр очдог. За хүүхэд дээр очихоор эргээд энэ дээр ямар асуудлууд араас нь гарч ирдэг вэ гэхээр тэтгэлгийн асуудал тийм ээ. Хэлэлцүүлгийн хүрээнд бол хүүхдийн тэтгэлгийн асуудал бол маш одоо юм чухал асуудлаа гэдэг зүйлийг бол одоо олон иргэд бол хэлж байсан. Энэ хүүхдийн тэтгэлгийг тэр амжиргааны доод түвшингээр тогтоодог бол би буруу гэж үзээд байна. Өөрөөр хэлбэл документод баян хөлгийд байгаа хүүхдүүд амжиргааны доод түвшингээр Улаанбаатарт байгаа хүүхдүүдээс бага авч байгаа. Тэгэхээр тэр хүүхэд дорнотод баян хөлгийд төсөн тэр хүүхдийн буруу юм уу? Ажлын хүүхнүүд нийтдээ нөгөө тэтгэлгийн нийт хүүхдүүдийн төлөх мөнгөний үнийн дүнг үзээд ер нь 10 гаруй жидүүч их хурлын гишүүнээс авсан мөнгө байлээ шүү дээ. За тэгэхээр бол хамгийн сүүлийн байдлаар тогтоогдсон амжиргааны доод түвшин бол Улаанбаатар хотод жишээлбэл 217 мянган төгрөг байх жишээтэй. Тэгэхээр бол 11 нас хүртэл насны хүүхдэд ердөө 100 гаруй мянган төгрөгийн тэтгэлэг тогтоогддог. Тэгэхээр үнэхээр энэ бол одоо манай эцэг эхчүүд мэдж байгаа 100 мянган төгрөгөөр бол хүүхдүүдийг бас тайван одоо эрүүл аюулгүй орчинд, эрсдэлгүй орчинд одоо тэтгэн тижээхэд хангалттай мөнгө үгүй юу гэдэг бол нэг асуудал.
ийм одоо зөөлөн ийм дэд үтсэн ерөөсөн анхаардаггүй. За тэр зүйлийнхаа улмаас одоо бас энэ хүний хөгжилт бол ийм сөргөөр нөлөөлсөн зүйлүүд гарч ирдгээ. Тийм учраас гэр бүлийн одоо шинжилсэн найруулгын хүрээнд энэ гэр бүлийн гишүүдийн үүрэг хариуцлагын асуудал, түүнчлэн гэр бүлийг төрөөс хэрхэн яаж дэмжих, тогтвортой гэр бүл, бат орших гэр бүлийг одоо бий болгоход Монгол төрийн бодлого юунд чиглэгдэх ёстой юм? Ялангуяа гэр бүл дэрээдлэр амьдраад буцаагаад одоо сарниж байгаа хамтран амьдрагчдын дунд үүсэт байгаа тэр харилцаа дээр нь бол хүүхдийн эрх зөрчигдөж үлддэг. Тэгэхээр гэр бүлийн боловсролыг дээшлүүлэхийн тулд сургуулийн өмнөх боловсрол болон сургуулийн боловсролын хөтөлбөрт гэр бүлийн боловсролыг оруулах, энэ боловсролын үйл ажиллагааг албан болон албан бус байдлаар зохион байгуулах нь зүйтэй маа гэсэн саналыг нийт аянд оролцсон хүмүүсийн маань 72.3 энэ саналыг гаргаж ирсэн. Тэгэхээр бид нар энэ саналыг бас уламжилсан байгаа. Гэр бүлийн боловсролыг насан туршийн боловсролын тогтолцоонд оруулж, тэр хүүхэд ахуйн наснаас одоо ахмад нас хүртэлх энэ бүх шатанд насных нь онцлог тохирсон тэр гэр бүлийн боловсролын сургалтыг хуульчиж өгч оруулж өгдөг. Тэрүүгээр бүх одоо иргэд гэр бүл бол сургалтыг одоо авч ингэснээрээ гэр бүлийн харилцаанд хүүхдийн харилцаанд одоо нааштай өөрчлөлт гарч гэр бүл тогтвортой авахд нөлөөлнө гэж ингэж үзэж байгаа. Ерөнхий боловсролын сургуулийн хичээлийн стандарт програмд гэр бүлийн хүмүүжил, гэр бүлийн хуулийн талаар оруулдаг баймаар байна. Энэ талаар сургуулийн хүмүүсд бол гэр бүлийн боловсролын гэр бүлийн одоо үнцний тухай тийм. За их сургууль ороод ирэхээр гэр бүлийн хуулийн тухай ордог байвал яасан бэ? Ямар нэгэн байдлаар нөгөөтэйгүр гэр бүлийг цуцлахаас нь сэргийлэх нэг арга зам бол гэр бүлд зөвлөгөө өгдөг үйлчилгээ төвүүдийг бид нэр олноор байгуулах энэ зайлшгүй шаардлага байна. 21 аймаг 9 дүүргээс авсан саналт маань бол одоо 30,000 гаруй иргэд саналаа өгсөн. Тэгээ энэ ажлыг бид нэр одоо бүгднийг нэгтгээд Улсын их хурлд байнгын хороод болоод Монгол Улсын ерөнхийлөгч их хурлын тамгын газарт бас хургуулсан байгаа. Гэр бүлийн асуудлыг шийдэхэд бол ямар нэгэн улс төрийн үнцэг бол байхгүй. Их хурлд байгаа эмэгтэй гишүүд бид бүгдээрээ хамтарч энэ асуудлуудыг судалж шинэ хуулинд тусахын төлөө хамтран ажиллах болно. Нийтээр эмэгтэйчүүд хамтарч ажиллах юм бол улс орны хөгжид бидний оруулж байгаа хувь нэмэр инэ гэж үзэж гарсан энэ 30 гаруй мянган саналаас хамгийн гол одоо олон санал авсан нэг 7 саналыг тоомлоод бас өгж байгаа. Хамгийн гол нь хүүхдийн тэтгэлгийн асуудал. Энийг ерөөсөө ээжүүд авч чадахгүй байна. 10% нь авж байна, 20% нь авж байна. За авлаа гэхэд энэ нь бас цагтаа авч чадахгүй байна. 5 жилийн дараа 10 жилийн дараа авж байна. Дээрэс нь гэр бүлийг төрөөс дэмжинэ гэдэг нэг тийм ерөнхий залттай. За энийг бол яг тодорхой болгох ёстой гэж иргэд бол үзэж байна. Хамтдаа хэлэлцье гэдэг энэ гэр бүлийн тухай хуулийн хүрээнд хийгдсэн аянд маань бол бас зөвхөн одоо бид нар энэ хуулийн хэлэлцүүлгийг хийгээгүй бас хүүхдүүдийн дунд гар зургийн уралдаан зохион байгуулсан. За мөн оюутан залуучуудын дунд эссе бичлэгийн уралдаан зарласан. За мөн одоо сэтгүүлчдийн дунд одоо бас нийтлэлийн уралдааныг бас ингээд зарлж бид нар ажилласан байгаа. За ер нь бол маш олон өргөн хүрээнд энэ хүү одоо гэр бүлийн тухай хуулийн хэлэлцүүлгийг бид нар хийсэн гэж ингэж хэлж болно. Гэр бүлүүдийг эв нэгдэлтэй байхыг уриалж хийсэн. Цэцэг их нь эв нэгдэлтэй хүүхдүүдэд сайн харилж сайн хүмүүжүүлэх хэрэгтэй гэж бодсон. Миний одоо нэг орсон сэдв гэх юм бол гэр бүлийн асуудал ба шийдэл гэсэн сэдвийн хүрээнд эссе бичлэгийн уралдаанд оролцсон маа. За гэр бүлийн салалт, гэр бүлийн тогтвортой байдал, гэр бүлийг одоо цаашдаа удаан хугацаанд одоо үр хөвгт нөсөж өндөөхэд ямар хүчин зүйлүүд эерэг байна, ямар хүчин зүйлүүд сөрөг байна гэж ангилж үзэхэд сөргөөр нөлөөлж байгаа хүчин зүйлүүдийн дунд архины хамааралтай байдал
маш их жин дарж байна. Харигдалтаас үүдсэн гэр бүлийн салалт, гэр бүлдэх одоо архины хамааралтай байдлаас бий болсон гэмт хэрэг одоо хүчирхийл бол маш их өндөр байна. Энийг бол манай ард иргэд хэлж гэн. Дээрээс нэмэгтэйчүүд энэ тал дээр маш их сэтгэл эмзэгзүүлсэн тоо баримтуудыг хэлж байна. Ялангуяа залуу гэр бүлд одоо тохиолдож байгаа бэрхшээлүүд дотор олон хүүхэдтэй залуу гэр бүлд бол зайлшгүй төрийн дэмжлэг хэрэгтэй байна гэдгийг бас олон саналууд эмэгтэйчүүдээс маань ирсэн. Яг яаж одоо тодорхой аль ямар гэр бүлүүдийг төр яаж хамгаалах вэ гэдэг одоо процессын шинжтэй асуудлуудад тусгаж чадаагүй байгаа нь маш харамсалтай. Тэгэхээр энэ дээр одоо бидний оруулсан саналыг бас энэ хилцэх явцдаа хилцэж дэмжин шийдвэрлэж өгөх байхаа гэсэн бодолтойгоор бид нар бас энэ саналаа дахин одоо өргөн барих болно. Тэтгэмжийн сан бий болгоод энэ тэтгэмжийг төрөөс олгоод дараа нь төр нөгөө нэг ээж аавудаас нь хариуцлага хүлээх ёстой ээж аавудаас нь гаргуулж авч болох юм а гэсэн саналтай байна. Төр одоо бас тодорхой хэмжээний оролцоотойгоор хүүхдийн тэтгэлгийг олгож эхлээд тэгэхээр дараа нь бол одоо эцэг эхээс нь гаргуулах байдлаар зохицуулт хийх юм бол яг тухайн одоо богино мөчид бол хүүхдүүдийн одоо бас өдөр тутмын амжиргаанд бол эрсдэл орохгүй байх магадaltaй гэж үзэж байгаа юм л да. Тэр сангийг бол манай төр үүсгээд дараа нь бол тэтгэмжийн сангаас хамгийн түрүүнд одоо тэтгэвэр одоо авах гэж байгаа эхчүүдтэй тэр тэтгэврийн хүүхдийн тэтгэврийг өгчөө. Дараа нь бол тэр тэтгэврийн сангаас нь бол тэр тухайн тэтгэвэр төлөх ёстой одоо аавуудаас нь ч юм уу энэ мөнгүүдийг нь суутгаад авдаг байя. Тэгээ хил гайлаар гарах эрхийг хаая гэж ийм шийдвэр гаргалгаа байвал яасан бэ гэж бид боловсруулсан байж байгаа. За арчсан эмэгтэйчүүдийн холбооны хилцүүлгүүд маань бол 21 аймаг 9 дүүрэгт явсан байгаа. За энэ үед бол хамгийн их одоо хөндөгдөжсэн асуудал гэвэл өнөөдөр гэр бүлийн босрлын асуудал маш их чухал байна. Залуу гэр бүлүүдийг дэмжих асуудал байна. Одоо гэр бүлд байгаа хүчирхийллийн асуудлууд байгаа. Хүүхэд хөгжил хамгааллын асуудлууд байна. Тэтгэмжийн сан гэр бүл салсан одоо тохиолдолд бол тэтгэмжийг нөхөн төлөвлөх гэдэг энэ саналыг бол хамгийн их олон тавьж исэн. Тусгаалan дагнсан мэрэгсэн шүүгч одоо сэтгэл зүйч нарыг бас бэлтгэх шаардлагатай маа гэж ингэж одоо бас олон иргэдэд санал ирүүлсэн. За мөн одоо хүүхд харах үйлчилгээний хуулийг одоо бас өнөөдөр өргөжлүүлэн хэрэгжүүлмээр байна гэдэг ийм саналыг тавьж исэн. Хамтын тэтгэврийн тухай хуулийг бас цааш нь өргөжлүүлж өгөөч гэдэг ийм олон саналууд байсан. Гэр бүлийн тухай хуулийг хамтдаа хэлэлцье. Ардчилсан эмэгтэйчүүдийн холбоо. Тэгээ бидний энэ хилцүүлгийн явцад өнгөрсөн 2 сараас өсвөлээд одоо 6 сар хүртэл одоо манай арчсан эмэгтэйчүүдийн холбооноос хамтдаа хэлэлцье гэдэг энэ гэр бүлийн хуулийн одоо шинжилсэн найруулгын хүрээнд хийгдсэн хилцүүлэг маань бол маш амжилттай явсан. 30,000 гаруй хүмүүс хамрагдсан. Тэгээ өнөөдөр бид нар одоо хууль зүйн байнгын орон дээр одоо энэ ажлын хэсэг гараад энэ цаашдаа шинжилсэн найруулга маань хилцэгдээд явах нь. Тэгэхээр хэдүүлээ тэр нөгөө өмнө өгжсэн саналуудаа дахиж бас сэргээгээд хууль зүйн байнгын ороонд бас бүгдээрээ гардуулж өгөөд энэ ажлаа бас цааш нь үргэлжлүүлэх зүйтэй баг. Тэгээ мэдээж одоо хууль хэлцэгтэй ирэхээр хилцүүлгүүд явах бах. Тэр үед ч гэсэн бүгдээрээ бас саналуудаа ингээд өшөө наривчлаад бас тусгах ажил дээр нь бүгдээрээ бас оролцоод явах зүйтэй баха гэж ингэж бодож байна. Ер нь гэр бүлийн тухай хууль Монгол гэр бүлийг дэмжсэн аз жаргалтай гэр бүлийг бүрдүүлэхэд гэр бүлийн шинжилсэн найруулгын гол утга агуулга оршиж чиглэгдэж байх ёстой юм а гэж хэлмээр байна. Их хурлын гишүүдэд бас хандж хэлэхэд гэр бүлийн тухай хуулийг хилцэж байгаа энэ үед бол эдгээр асуудалд бол одоо маш их анхаарлаа хандуулаач гэж хэлэх байна. Нэгэнт одоо гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулга улсын их хурлаар хэлцэгдэх болсонтой холбогдуулж өнөөдөр бид нар энэ асуудлуудаа дахин ярилцах, наривчилж дахин тусгах асуудлаа хэлэлцэх. За мөн нийгэмд ч хүртэл байгаа энэ асуудлуудыг бүгдээрээ одоо хамтдаа цааш нь энэ одоо асуудлуудаа сэргээж бүгдээрээ хамтдаа хэлэлцье гэж хэлмээр байна. Гэр бүлийн тогтвортой байдлыг хангах энэ бодлого бол салбар дундын байгууллагын оролцоотойгоор бид нар энэ үйл ажиллагааг зохион байгуулах ийм боломж байгаамаа. Тэгэхээр цаашдаа арчсан эмэгтэйчүүдийн холбооны зүгээс гэр бүлийн асуудлыг шийдвэрлэхдээ бусад дагалдах хуулиудыг мөн өөрчлөн найруулж одоо ач холбогдолтой зарим зүйл залтууд дээр саналуудаа нэгтгээд явах нь зүйтэй юм аа гэдэг саналыг бас гаргасан. Гэр бүлийн тухай хуулийг хамтдаа хэлэлцье гэвэл багийн сургалтын донд ардчилгийн уралдаан, ардчилгийн сургалтын донд зөвшөөрлийн уралдаан, оюутан задуулсан донд эцсийн уралдаан, хэвлэлтийн дагуулж ажиллаж байгаа сэтгүүлчдийн донд нэвтрүүлгийн уралдаан, цахимаар багийн уралдаан байгуулсан
Гэр бүлийн тухай хуулийг хамтдаа хэлэлцье. Ардчилсан эмэгтэйчүүдийн холбоо.